Цааны хүүхдүүдэд багш та бүхэндээ өнөөдөр 11-р ангийн баттгал хичээл болох энэ хуулиудыг хэрхэн хэрэглэх графикт бодлогоодыг танилцуулах гэж байна. Энэ тогтмолууд изохор процесс гэдэг даралт температур хоёр шууд хамааралтай. Үүнийг болохоор шаарлын хууль гэж нэрлэдэг байгаа. За тэгвэл химийн даралт эзлэхүүн температураа өөрчилж байдаг. Тэгвэл эзлэхүүн тогтмолууд мэдээж даралт температураас шууд хамааралтай. Харагдаж байгаа энэ график дээр энэ даралт температураас хамаарсан хамаарлын график дээр хор процесс маань ийм шулуун бахан илэрхийлж байна гэхээр температур ихсжээвэл даралт нь дагаад ихсэн гэсэн үг. Тэр үе эзлэхүүний график эзлэхүүн тогтмол үед эзлэхүүн маань өөрөө ороод ирсэн тохиолдолд эзлэхүүний харалдаа перпендикуляр ийм шулуун бахан бол энийг бид изохор процесс гэж нэрлэдэг. График нь болохоор эзлэхүүн температураас хамаарсан хамаарлын график дээр эзлэхүүний харалтаа ингээд перпендикуляр юм шулуун бахан бол энийг бид нар юу гэж нэрлэдэг байх нь гэж нэрлэх нэ. За даралт тогтмол үед изобар процесс гэж нэрлэдэг байгаа. За эзлэхүүн температур хоёр шууд хамааралтай. Энийг болохоор бид даралт тогтмол үед изобар процесс гэж нэрлэдэг байгаа. За үүнийг болохоор Гиоль-Хасаки хууль гэж нэрлэдэг. Эзлэхүүн температур хоёр шууд хамааралтай. Эзлэхүүн температураас хамаарсан хамаарлын график маань ийм шулуун байгаа. За хэрвээ даралт нь өөрөө бас ороод ирэх юм бол мэдээж тухайн хэмжигдэхүүний харалдаа перпендикуляр шулууныг бид нар изобар процесс гэж нэрлэх нэ. За дараагийн процесс маань изотерм процесс байгаа. За даралт эзлэх хоёр урван хамааралтай бөгөөд үүнийг Бойл-Морти хууль гэж нэрлэдэг байгаа. За даралт эзлэх хоёр урван хамааралтай гэдэг маань аль нэг нь ихсэж байгаа юм бол нөгөөх нь буурна гэсэн үг. За даралт температураас хамаарсан хамаарлын график дээр изотерм маань температурын харалдаа перпендикуляр шулуун маань эзлэхүүн температураас хамаарсан хамаарлын график дээр эзлэхүүн температурын хамаарлын график дээр изотерм процесс маань ийм изотермийн харалдаа ийм юу ах нэ перпендикуляр ах нь. За одоо хэдүүлээ онлайн мэдлэгээ ашиглаад бодлогын хэсэг рүү гараа. За даралт эзлэхүүнээс хамаарсан хамаарлын график байна. Бид хэдийн одоо эндээс юу болох юм бэ гэхээр изо процессудаа нэрлэх нь. За тэгээд цикл процессын бүх төлөвлөх даралт эзлэхүүн температурыг жишгэн. За дараагийнх нь болохоор даралт температур эзлэхүүн температурын хамаарлын график руу шилжиж. За энэ дээр 1-2 дээр 1-2 хэдүүлээ харъя. 1-2 дээр эзлэхүүний харалтай байна, тийм ээ. 1-2 дээр эзлэхүүний харалтай учраас эзлэхүүн тогтмол буюу үүнийг изохор процесс гэж нэрлэдэг. Ард нь даралт температур хоёр шууд хамааралтай гэдгийг одоо хүүхдүүд та бүхэн суран суртлаа энэ тэмдэглэлийг бичиж яваарай. За одоо хэдүүлээ энэ төлөвийн даралт эзлэхүүн температурын жишээ. Эзлэхүүн тогтмол учраас энэ төлөвийнх нь яах нь эзлэхүүний тогтмол учраас тэнцүү өөрчлөгдөхгүй гэсэн үг. Одоо хэдүүлээ сумаа харна. Энэ дээр сумаа нэрлэхдээ бид нар энэ тэнхлэгийг ашигласан. Одоо жишгтээ хажуу талын тэнхлэгийг харна. За 1-2 маань даралт яасан байна уу? Ихссэн байна. Тэгвэл бид нар температур нь хаач вэ гэдээ хүүхдүүд асуудаг. Энэ дээр бол энэ тэмдэглэгээ маш чухал тийм ээ. Даралт температур хоёр шууд хамааралтай. Графикаас бид нар даралт нь ихсэжсэн. Тэгвэл температур нь яах нь дагаад ихсэн гэсэн үг. За 2-3 дээр ПВ дээр ийм мөрөө маань изотерм байсан. Тэгвэл энэ дээр даралт эзлэхүүн хоёр урван хамааралтай. За одоо хэдүүлээ жишгтээ санаа харна. Даралт нь доошоо буурч байна. Эзлэхүүн ихсэж байна. За зүйтэй одоо 3-1 дээр болохоор даралтын тогтмол байна. Даралт тогтмолууд эзлэхүүн температур хоёр шууд хамааралтай. За даралтын тогтмол учраас тэр төлөвийнх нь одоо даралтын тэнцүү гэсэн үг. За одоо хэдүүлээ сумаа харна. Сум нь болохоор дотгошоо чиглэсэн байна. Дотгошоо чиглэсэн учраас эзлэхүүн багассан гэсэн үг. Эзлэхүүн багасж байгаа юм чинь температур дагаа багассан гэсэн үг. Ер нь бол тухайн мөрийн хоёр тэнхлэхээс хоёр шулуун дээр яах нь жишгтээ аль аль нь мэдэгддэг байна. Харин энэ перпендикуляр буюу тухайн физик хэмжигдэхүүний харалдаа перпендикуляр байх юм бол нэрлэлтээ нэг тэнхлэгээ ашиглаад жишгтээ нөгөө тэнхлэгээ ашигладаг. Тэгээд шууд ах юм уу уруу хамаарах юм уу гэдгээ яах нь тооцоолж болно. За одоо бид хэдийн гол зорилго маань одоо ПВ
ПВ графикийг нэрлэж жишээ сурчлаа. Одоо энийг үетэй P-тэрийн график руу шилжүүлээ сурах юм бол энэ бол хамгийн том чадвар байгаа. За одоо хэдүүлээ шилжүүлэхдээ энэ жишээс нь харна. Нэгээс 2 дээр эзлэхүүн тогтмол байгаа. Эзлэхүүн тогтмол үед PD дээр эзлэхүүний харалтай байна, тийм ээ. За тэгвэл энэ доотлын тэнхлэг маань температур байна. Температур маань 1-2 дээр яаж яана вэ? Зүйтэй ихсэж чинь. Тэгвэл сумаа гадагшна гэсэн. За одоо 2-3 дээр изотерм байна. Тэгвэл ямар ч лсэн энэ температурын харалтай бид нар перпендикуляр байх. Ингээд зурхан одоо гол нь сум нь дээшээ доошоо гэдгийг одоо хажуу талын тэнхлэгээ харчих. Эзлэхүүн байна. Энэ дээр эзлэхүүн яасан байна? Ихссэн байна. За одоо 3-аас 1 маань изобар марцис маань ийм шулуун зурагддаг байгаа. Тэгвэл одоо энэ хоёр эзлэхүүн температурын жишснийг харж байгаа. Энэ хоёр дээр эзлэхүүн температур хоёр маань энэ дээр буурж байна. Тэгвэл ингэж буурж авах нэ. Одоо сумын тутагшин гэсэн үг. Сумын тутагшин явж ивэл буурна. Гадагшаа явж явах юм бол гадагшаа буюу дээшээ явж явах юм бол ихснэ гэж үзэн шүү. За одоо хэдүүлээ даралт температурын хамаарлын график дээр үүнийгээ шилжүүлээд үзье. За 1-2 маань бас юу байлаа? Изохор байсан. Тэгвэл PD дээр изохор шулуун зурагдана. За шулуун зурагтдаа даралт температур хоёулаа ихссэн байна. За 2-3 маань изотерм байгаа. Изотерм байна. Изотермийн үед даралт нь яасан бэ? Багассан байна. Зүйтэй. Даралт багасж байна. За 3-аас нь болохоор изобар болохоор даралтын харалтай юм перпендикуляр байна. Одоо хэдүүлээ сум нь хаашаа вэ гэдгийг доотлын тэнхлэгээр нь авчна. Тэгэхээр сум нь багассан учраас тутагшаа байна гэж үзнэ. Өнөөдрийн хичээлийн гол зорилго маань 3 төрлийн изопроцесс үзлээ. Даралт эзлэхүүн температур, даралт температурын график дээр хэлбэр нь ямар байна вэ гэдгийг миний хүүхдүүд маш сайн чийжлэх ёстой. Чийжилсэн бол уруу шууд хамаарлаараа тухайн бодлогыг бодоход амархан байдаг. За тийм учраас миний хүүхдүүд одоо дараах гэрийн даалгаврын бодлогуудыг би дааж бодорой. Бүгдэнд нь хамжилт хүсье. Дараагийн хичээл уулзцгаая. Түр баяртай хүүхдүүд.